За сайн бацхан уу? Жаки багшийн солонгосны хичээлийг сонирхож байгаа хүмүүстээ одоо солонгос хэлний хичээл дотроо ямар бүтцэдтэй вэ гэдгийг тайлбарлаж өгье. За, төлбөрөө төлөөд нэвтрүүлэг кодоо авсан хүмүүс маань и-мэйл хаяг нууц зүгээрээ ингээд хичээл рүүгээ нэвтэрнэ. Нэг нэвтрэнгүүд суралцагчийн хэсэг гэсэн ийм хуудас байгаа. За, энэ хуудсан дээр маань үндсэн хичээл. За, тэр хичээлүүд дээр гарсан харилцан яриаг давтах хичээлүүд, мөн хичээлүүд дээр гарсан их буюу текстийг хэр зэрэг сэжилсэн бэ? Энэ харилцан яриа их хоёрыг хэр зэрэг сэжилснээ давтах юм эсгүүд байна. За, ингээд үндсэн хичээлээс нэг хичээл рүү орж үзье бүгдээрээ. За, ингээд харахаар одоо жишээлбэл 6 дугаар хичээл рүү ингээд орж үзье. За, 6 дугаар хичээл ингээд хичээлээ тайлбарсан видео бичлэг маань байна. За, энэ хичээлдэр юу үзэх тухай товч тайлбарна байгаа. Ямар дүрм үзэх үү? Харилцан яриа байна уу? Текст байна уу? Шинэ үг хэллэг байгаа бол ямар сэдэвтэ шинэ үг хэллэг байна вэ гэсэн юм тайлбар байгаа. Өөрөөр хэлбэл За. За, энэ тэгээ ба хичээлүүд күний бүгд да. одоо дүрмээ сайн тайлбарсныхаа дараа энэ дүрмд гарч байгаа шинэ үгэлбэрүүд юм уу? Эсвэл текст харилцан яриаг хуулж чих даалгавар байгаа. Тэгэхээр та бүхэн бичлэгээ үзэж явах тундаа паузлаад тухайн хуулж чих хэмээг хуулаад цаашгаа үргэлжлүүлээд яваарай. Шинэ үгийн тогтоход Дэр том. за мөн мөн энэ дасгалууд байгаа. Одоо үг нөхөж үчих юм уу, эсвэл орчуулах ч юм уу, өгүүлбэр зохиох гэсэн ийм дасгалууд байгаа. За, энэ дасгалыг мөн одоо хичээлээ паузлаад дасгал хийсний дараа шалгаж хариугаа үзнэ. Та хэр зэрэг зөв хийсэн бэ гэдгийг дасгалынхаа хариуг харах хэрэгтэй. За, хуулан бичлэг энэ цээжлэх юмнууд бол нэлийн даалгаврт өгсөн байгаа. Тэгэхээр энэ өгүүлбэрийг 3 удаа хуулж чирээ гэд өгсөн байгаа бол та яагаад энийг хуулах хэрэгтэй юм бэ гэж бодоод ич магадгүй. Тэгэхээр та солонгос хэлийг бүрэн эзэмшихийн тулд уншиж чаддаг, бичиж чаддаг байх хэрэгтэй, тийм үү? Тэгэхээр энэ өгүүлбэрүүдийг сайн олон дахин бичих тусмаа гарчин зөвшөөрөл хурдан бичдэг, гоё бичдэг болохоос гадна энэ уншихад бол маш хэрэгтэй байгаа. Та бичингээ ингээд өгүүлбэрээ сайн уншаад бичиж явна гэсэн үг. За, орчуулах дасгал байгаа. Үүнээс гадна харилцан ярианыг цээжилгэсэн байгаа, тийм үү? Тэгэхээр энэ харилцан яриаг хуулж чижээжил гэдэг маань та одоо үнтэй ярихын тулд энэ харилцан яриа цээжилжсэн үг хэллэгүүдийг ашиглаад ярьж болох шүү дээ. Тийм учраас заавал цээжлэхэд яваарай. Тэгэхээр ингээд энд байгаа зааврын дагуу хийгээд явах юм бол та анхан шатны мэдлэгээ сайн олж авч чадна гэдэгт итгэлтэй байна. За, үндсэн хичээлийн дараа харилцан яриа давтах хэсэг нь ямар хувэ гэдгийг харъя л да. Жишээ нь 6 дугаар хичээлийн эхний харилцан яриаг яаж давтсан бэ гэхээр энэ харилцан ярианы хамгийн эхэнд нь бол ямар харилцан яриа билээ гэдгийг нийтээр нь уншиж санана, эргүүлээ санаж юм, тийм үү? Тэгээд тэрний дараа хоёр хүний ярианых нь нэг нь юу яаж байгаа? Нэг нь гарч ирнэ, та нөгөө хүнийх нь хэлсэн үгийг нөхөж хэлнэ. Жишээлбэл ка на гэх хоёр хүн ярьж исэн бол одоо ка гэсэн хүнийх нь эхнийх нь хүний нэгдүгээр хүний яриа байгаа. Тэрэнд нь та хоёрдугаар хүний яриаг хэлж өгнө. Хэлж өөрхийн цээжилснээр хэлнэ. За, тэгээд зөв ярь хэлж үгүй юу гэдгээ шалгах чинь. За, энэ байдлаар ингээд харилцан ярих шалгах чинь. За, мөн ихтэйр ажиллах гэсэн хэсэг маань мөн адилхан ихийг хэр зэрэг цээжилсэн бэ гэдгээ шалгах. Тэгэхээр өгүүлбэр өгүүлбэрээрээ гарч ирэх учраас та тухайн өгүүлбэрийг хэр зэрэг цээжилснээ хэр зөв хэлж байгаа шалгах нь. За, жишээлбэл ингээд одоо таныг хэлсний дараа өгүүлбэр чинь гарч ирнэ. За, ингээд та өгүүлбэр зөв хэлж үгүй гэдгээ шалгаад тэгээд цаашаа яваад хэлээд юм гэсэн үг. За, иймэрхүү байдлаар ихтэйэр бас ажиллана. За, тэгээд энэ хичээлүүд дундаасаа одоо жишээлбэл үдсийн хичээлээсээ ямар нэг юм хайх хэрэгтэй болвол энэ доотлын цонхон дээр ингээд бичиж болно. Шин их шиг үсэг гэдэг хичээлийг би олмоор байна гэдэг ингээ хайх юм бол
нэг search гэдэг нь дарахаар их шиг үсэг аль хичээл дээр гарсан бэ? Тэр хэсэг нь одоо тодорч харагдах ёстой. Үсэн их шиг гэдэг бичил. Тэгэхээр үнцэн их шиг гэдэг нь нэгдүгээр хичээл дээр гарч байгаа учраас ийм тодорч ингэж харагдах жишээ. За ингэ хайлтын хэсэг бас байна. За ингэж хичээлийн бүтцийг танилцууллаа. Та бүхэнд амжилт хүсье. Баяртай.